Hello and welcome back to Never Too Late to Learn. And today let's learn about the ordinal numbers. Ordinal number means distal. Ordinal number means 이게 사용을 할 때 신호가로서 means distal. 그래서 미니 토론 힐슨 ordinal 기득 우긴 어떤나. 그래서 다른 이 누굴 오시자겠소. 그러면 이 힐슨 오글벌만 부를 때와 비슷한 ordinal numbers means ordinal number 같은 단어가 비 이렇게 어떻게 이게 세드윙 이렇게 어떤 일에 힐슨 좋아하는 테마. So ordinal number means this term. 그래 ordinal number 기둥 우긴 어떻게나 distal-гэсэн үгээ гэсэн өгүүлбэрүүл энд үүсгэн нь шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө ordinal number гэдгээ мөн бид нэр биеийн төлөөний it үгээр орлуулж хэлж болно шүү дээ. So I can say, let's learn about the ordinal number today. It means distal гэж бас хэлж болох нь тэгэхээр distal-ны тухай буюу ordinal number үзье. Үүний утга нь энэ юу гэсэн үг вэ гэвэл distal гэсэн үгэ гэсэн утгад өгүүлбэр энд үүсгэлээ. Let's learn about the ordinal number and it means distal. Okay, let's continue. За distal гэхлээр дугаар, дүгээр, дахид их. За он сар өдөр хэлэхэд бол тэдний гэдэг ийм залгуур байдаг шүү тийм ээ. Тэдний, эдний, өдөр гэсэн ийм залгуур. Тэгэхээр энэ бүх утгад тоог ordinal number буюу distal-гоор илэрхийлэх нэ. So here I can say first. First. Second. Second. Third. Third. За авэ жоохон анзаарай бүгдээрээ. Авэ анзаарай. First. I-R-ын нийлэмж байгаа. Тэгээд эхний үсэг маань f доод уруул хазаад гаргах авэ. F first. First, second and third. За энд TH нийлэмж, IR-ын нийлэмж. Энэ хоёр нийлэмж үсгүүд маань нийлээд third, third, third. Third sort of үсгэнэ. First means нэг дүгээр, нэг дэх. Second means хоёр дугаар, хоёр дахь, хоёрны. Third means гурав дугаар, гурав дахь, гуравны. In English language, we use the digit form and also the spelling form. Тэгэхээр англи хэлэнд бичиглэлийн үсгэлэн бичих хэлбэр мөн тоон хэлбэрт шилжүүлэн бичих гэсэн энэ хоёр утга маань хоёулаа зэрэг хэрэглэгдээд явдгийн жишээ энд орж ирж байна. Тэгэхээр нэг дүгээр, нэг дэх, нэгний гэхийн тулд яах нь вэ? Цифр 1 гэдэг тоогоо аваад st, first, second, third. The last two letters of the each word is added onto the number. Тэгэхээр тоон дээр тухайн үгийн төгсгөл болсон хоёр үсэг маань нэмэгдэж бичигдээд энэ цифрийн бичиглэл болох нэ. So from the fourth, за дөрөв дэх гэд ингээ үсгэд явахлаа дөрвийн тооноос хойш үндсэн бүх тоон дээр TH залгавар залгаад явчихын. TH-ийг залгаж бичээд явчихна. So fourth, four, үндсэн тоо маань бол дөрөв. Үүний дөрөв дүгээр дөрөвдөх болохын тулд th-ийг л нэмээд явчих нь шүү дээ. Five, five, fourth. За, fifth, fifth, fifth. За 6th, 7th, 8th. 8th.
ninth, tenth, fourth. 운친 야쪽으로 도로 그때 단대래. 디스타 오스킬 TH 자르갓. Fourth, fifth, fifth. Be careful about the spelling. 자, 비치기 틀린 보유. 우스기름 비치기 탕, 니리가 우스기름 비치기 때래. 산, 가를 때, 바가래. Five 기승 야쪽으로 타. 운친 어떠 타고 그때 고구만 월. Five, F, I, V, E 기승 비치기 틀때 쇼대. Five. 그때 디스타. 보자, 타브데크, 타브도가르 게클레르 인 우구만 fifth 하유자 F 아바 우스기 가락진 되메 fifth 게 타브데크, 타브도가르 게 비치글린 худ 오르칠 도르지 쇼 자, sixth, seventh 하유로 운친 다운데르 쇼 TH 님은 eighth 히르베 타 안자르 자가 볼 8 гэсэн үндсэн язгуур тоо бичиглэл маань T үсгээр төгсдөг. А тэгвэл энэ T үсгэн дээр шууд H залгаад 8 дугаар 8 дахь гэдэг дистоны нэрийн бичиглэл үсгэнэ. A-th. 9th. За язгуур 9 гэдэг тоо маань E үсгийн төгсгөлтэй байдаг. А гэтэл Юстүгээр юстэх гэд дистоны утга үсгэхэд энд үгийн адагт орсон байсан и маань гэгтсэн байгааг та бүхэн анзаараарай. Ингээд ninth гэсэн дисто юстүгээр юстэх үсж байна. Tenth 10 дахь. За 11 дахь гэд одоо эхэлвэл 11 үндсэн язгуур тоон дээрэл TH нэмнэ гэсэн шүү дээ. Ингээд 11th, 12th, 12th. За энэ тоог мөн та бүхэн сайтар анзаараарай. Язгуур буюу одоо үндсэн энгийн тоон 12 гэдэг энгийн тоон бичиглэл маань 12 гэдэг V үсгийн spelling буюу бичиглэлтэй байдаг. Гэтэл дисто болгон хувиргаад 12 дахь 12 дугаар болгоход 12th болсон мэн шүү дээ. 12th. Анзаарж байгаа бол f үсгэн дээрээ доод уруулаа мөн зуудаг дүрм маань хэвээр мөрдөгдөн шүү дээ. 12th. А гэтэл энгийн тоо нэрнээр бол 12 гэдэг нь 12. 12 12 дахь 13 12 дугаар гэвэл 12 ялгаагаа шүү. За ингээд үүнээс хойш үндсэн бүх тоон дээрээ TH-ийг нэмээд явах нь шүү дээ. 13 болгоё гэвэл 13 гэсэн үндсэн тоон дээрээ TH нэмээд 13 дахь 13 дугаар 13-ны гэсэн утга үүсэж байна. За 20 гэдэг тоог аваад үзье. 20th. Энгийн тоон нэрэн дээр 20 гэдэг тоог мөн 20 гэж дуудаж болно гэж хэлжсэн. Тэгэхээр яг түүний дагуу энэ дис тоог бид нэрлэхдээ 20th T үсгээ хатуу хэлж болно. Эсвэл T гээгээд N үсгээрээ 20th гэж бас нэрлэж болно. 20th, 20th. 20 дахь 20 дугаар. За мөн та анзаарч байгаа бол үндсэн 20 гэдэг тооны нэрийг дистороо шилжүүлэн бичгэд тийм ээ үсгэлэн бичгэд үгийн адагт орсон энэ дигүүлэгч y үсэг маань
IE болж хувирсан хувиргалтыг анзаараарай. Энэ бол spelling rule буюу үсэглэн бичих дүрм орж ирж байна. Та бүхэн анзаарч байгаа бол нэр үгийн олон тоон дээр үгийн адагт орсон Y I E болж хувирна гэдэг орж исэн. Гэхдээ үгийн адагт орсон D гүйлгч Y шүү дээ. Тэгэхээр 20 гэдэг үгэнд орсон Y маань G гүйлгч байгаа учраас дүрмийн дагуу IE болон хувирчээ. 20th, 20th. Муу ялгаагүй 30th, 30th. 40th, 40th. За 50th, 50th. 60th, 60th. 70th, 70th. Гэх мэтлэнгээр хувраад явах нэ. За 21 дэх 21-дүгээр 100 century. Century гэвэл 100 болдог. Тэгэхээр 21-дүгээр 100 гэдэг өгүүлбэр хэрэглэхгээд бид нар 21-дүгээр гэж бүтээе гэвэл одоо яаж ашиглах вэ? 21 гэсэн энгийн тоо маань бол 21. Энэ бол энгийн тоо. Гэтэл одоо 21-дүгээр 21 дэх болохын тулд first гэдэг үгээ ашиглах ёстой шүү дээ. First нэгдүгээр, нэгдэх, нэгний, анхны гэсэн утгатай. Тэгэхээр нэгдүгээр, нэгний гэсэн үгийн утгаа аваад бид нэр 21st century буюу 21-дүгээр 100 гэх юм. Одоо үүнийг бид нэр spelling буюу бичиглэлийн хувилбар руу оруулъя гэвэл 20 үндсэн 20 гэдэг тоогоо авлаа. First буюу нэгдүгээр, хоёрдугаар гэхэд хэрэглэгддэг онцгой нэршлээ авах нь ингээд 21st гэсэн дистоо үслээ. Зүгээр энгийн тооллогон дээр 21 гэсэн бол 21 болох шүү дээ. За үүний нэгэн адилаар 22 дахь гэвэл 22nd болно шүү дээ. 22-ны 22 дугаар гэвэл 22nd. Мөн 20 гэсэн үндсэн тоогоо авна. Үүний араас second гэсэн дистоны нэр авсан. 22nd буюу 22-ны 22 дугаар. 23rd. 23rd гэвэл ялгаа байхгүй. 20 язгуур тоогоо авлаа. Third дистоны 3 дахь нэрээ авлаа. Ингээд 23 дахь гэсэн тоо үсгэн. Энгийн тоогоороо бол 21, 22, 23. А дистонд ашиглавал 21st, 22nd, 23rd болох нь байна шүү дээ. Окей. За тэгвэл одоо бүгдээрээ 88 дахь гэж хэлэх гээд үзье. 88 дахь. Та одоо өөрөө хэлэх гээд үзтээ. 88 дахь. Энгийн тоо нь 88. 88, тийм ээ? Тэгвэл 88 дахь болгоод одоо юу ч нэрлэх бол. Эхлээд 80 гэдэг тоогоо авна. 88th. 88th болох нь байна. 91 дахь гэвэл яах вэ? 91 дахь. 91 дахь. 91 91 дэх 90 first. За 733 дах 733 дах 733 дах 700-аа нэрлэн, 30-аа нэрлэн, 3 дахиад нэрлэн. Ингээд 700 30 third. За ингэж яж 733 дах болох нь байна. 733rd 733 дах. За 1050 дах гэвэл одоо яах вэ?
мянг тав. Мянг тав дах. За, нэг мянга хэлэн тийм ээ. A thousand. Эсвэл 1,000 гэж мөн хэрлж болно шүү дээ. A thousand fifth. Тав дах. Fifth. Fifty. За. A thousand fiftieth. Ягагт 50 гэдэг үндсэн тооны бичиглэл маань 50 буюу гиг үзэгч вайн төгсгөлт. Үнийг дис тооны th залгахын тулд дөрмийн дагуу ги үзэгч вай учраас i болгон хувиргаж бичсэн. Ингээд a thousand fiftieth. A thousand 50th гэж нэрлэх нэ. Alright, let's end it here for now, and I hope you have enjoyed and learned something new here. See you in the next video. Goodbye!